байдлыг хангах дэд хөтөлбөрийг нийслэлээс хэрэгжүүлж эхлэх гэж байна. За эрэгтэйчүүд энэ сэдвээс гадуур орхигдож за тэдэн рүү чиглэсэн бодлого өгүүлэгддэг. Мөн эрэгтэйчүүдийн дундах өвчлөл за эмэгтэйчүүдийнхээс их байдаг ч эмлэгт тэр бүр ханддаггүй гэдгийг мэрэгжлтнүүд хэлж байна. За тэгвэл дэд хөтөлбөрийн хүрээнд 9 дүрэгт эрэгтэйчүүдийн кабинет байгуулж за сэтгэл зүйч ажиллаулахар болсон байна. Нийслэлийн гендерийн эрэгтгэж байдлыг хангах дэд хөтөлбөрийн зорилго нь гендерийн мэдрэмжтэй бодлого төлөвлөх, хяналт шинжилгээ, үнэлгээний ажил арга зүйг нэвтрүүлэн хэрэгжүүлэх, бүх төвшөнд гендерийн хэвшмэл үзэл боيو сөрөг хандлагыг өөрчлөх замаар гендерийн эрэгтгэж байдлыг хангах тухай хууль тогтоомжийг хэрэгжүүлэхэд оршиж буй юм. Зөвхөн эмэгтэйчүүд гэлтгүй эрчүүдэд хандсан бодлогыг явуулна гэлээ. Учир нь эрчүүдийн дундаж наслалт эмэгтэйчүүдийнхээс харьцангуй бага байдаг. Тодорхойлбол эрчүүдийн дундаж наслалт 65 байхад эмэгтэйчүүдийнх 75 байгаа юм. Бид нэр цаашид юу хийж яаж энэ дундаж наслыг ойртуулах вэ гэх. Тэгэхээр ерөөсөө нөгөө эрэгтэйчүүдийн насралтын шалтгаан бол маш олон шалтгаан байж идэг. Ер нь бол нөгөө зуурдаар насварч байгаа, авар усалд орж байгаа энэ хүмүүсийн ихэнх нь эрэгтэйчүүд байдаг. За дээрэс нь энэ дээр нөлөөлж байгаа гол хүчин зүйл бол эрэгтэйчүүдийн эрүүл мэнд. Эрэгтэйчүүд бол одоо эрэгтэйчүүд эмэгтэйчүүд эмнэлэгт жилдээ одоо хэдэн удаа очиж үзүүлж яана. Өрсөн сэргийлэх үзлэгт эрэгтэйчүүд яаж оролцож яана гэхээр энэ мэнь бол ерөөсөө эмэгтэйчүүдээс хараг хоёр дахин байгаа байгаа энэ тоогчаа. Эрчүүдийн дунд зүрх судасны өвчлөл харвалт архитлт их байдаг нь судалгаагаар тогтоогджээ. Энэ нь буруу хооллолт, амьдралын буруу хөвшил, хорт зуршлаас шалтгаантай. Үүнээс гадна осол гэмтлийн улмаас нас баралт сүүлийн 5 жилд эрс нэмэгдсэн байна. Түүнчлэн 15-аас 35 насны залуучуудын дунд биеийн замын халдвар төвчин их байдаг гэжээ. Тиймээс эрчүүдэд зориулан дүүрэг бүрт кабинет байгуулах зайлшгүй шаардлагатай байгааг хэлж байна. Тэгэхээр 9 дүүргийн эрүүл мэндийн төв эрэгтэйчүүдийн кабинеттэй болсноор эсвэл эрэгтэйчүүдийн эрүүл мэндэд одоо ямар ямар асуудал байгаа юм бэ? Тэрэн дээр анхаарч ажиллана. Нөхөн үрчүүний хувьд яаж байгаа? За мөн одоо арх мас уруулах бодис хэрэглээний хувьд ямар байгаа? За дээрэс нь нөгөө сэтгэл зүй хороо болгоны сэтгэл мэрэгжлийн сэтгэл зүйчтэй болно гэхээр амиа хорлолт дээр эрэгтэйчүүдийн 80-90% өчтдэг бас. Маш өндөр тав өчтдэг. Тэгэхээр энэ маань өөрөө эрэгтэйчүүдийн сэтгэл зүйтэй холбоотой, гутралтай холбоотой ийм асуудлууд байгаа юм аа. Тэгэхээр энэ дээр ийм ажлуудыг төлөвлөсөн байж байгаа. Мөн 2025 он гэхэд хороо бүрт мэрэгжлийн сэтгэл зүйчтэй болох зорилтыг тавин ажиллаж байгаа гонцоллоо. Учир нь Монгол улс 100 мянган хүнд ноогдох амиа хорлолтын тоогоор дэлхийд 3-т ордог байна. Амиа хорлолтын 80% нь эрчүүд, 47% нь ажилгүйчүүд байдаг байна. Тиймээс эрчүүдэд зориулсан ажлуудыг шат тараатаагаар зохион байгуулах нь гендерийн эрэгтгэж байдлыг хангах дэд хөтөлбөрийн нэг гол ажил болжээ.